Бодлон хамгааллын ерөнхий хянан шалгагч бригадын генерал Болдбаатраар ахлуулсан ажлын хэсэг яамны харьяа байгууллагуудын 2022-оос 2023 оны үйл сургуулийн бэлтгэлтэй танилцж байна. Өдөртөмжийн дагуу өнөөдөр цэргийн төвөмлөг, бодлон хамгааллын эмгэг судалж шүүхэмлэг, барилга захиалагчийн ажлын албаны үйл ажиллагаа, үйл сургуулийн бэлтгэлжтэй хэрхэн хангасан талаарх нөхцөл байдалтай танилцсан юм а. Хөтөлбөрийн эхэнд цэргийн төвөмлөгийн дарга хурандаа инх хот байгууллагын үйл ажиллагааны талаар танилцуул, цаашдын хөгжлийн шиг хандлага болон тулгамдж байгаа асуудлын талаар танилцууллаа. Үүний дараа ажлын хэсгийнхэн эмнэлгийн бүтэц зохион байгуулалт, хэлтс залуудын өрөө цэцлэгээр орж үйл ажиллагаатай танилцлаа. Бодлон хамгааллын яамны харьяа байгууллагууд бол тодорхой үр өгсөн байж байгаа. Ер нь өв сургуулийн бэлтгэлийн ажилд юу хийх юм? За төрийн хэмнэлтийн тухай хууль гарсантай холбогдуулаад ямар арга хэмжээ зохион байгуулах юм? Энэ ажлыг одоо хийхийг бол үр өгсөө. Ингээд бодлон хамгааллын сайд үр өгснөөс хойш одоо тухайн байгууллагууд дээр ямар албан үйл ажиллагаа явж байна? Энэ тал дээр одоо бид нар үндсэндээ одоо үзэх юм зорилгоор өнөөдрийн өв сургуулийн бэлтгэлийн ажлыг бол үзэж явж байна. Энэхүү үйл сургуулийн бэлтгэлжилтээр төрийн албаагчийн ёс зүйн зөвлөл, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх дэглжүрм, сахилах хариуцлагыг бэхжүүлэх зөвлөлийн үйл ажиллагаа, үйл сургуулийн бэлтгэл ажил, ажиллах нөхцөл, ажлын байрны эрүүл ахуй хэлбэргүйтэл, ариутгалтын байдал зэрэгтэй танилцж үнэлэлт өгнөлт өгөх юм а. Үйл сургуулийн бэлтгэлжилттэй танилцах ажил өнөөдрөөс эхлээд нийт 7 хоногийн хугацаанд явагдана.